Сайн байцгаана уу? Түмэн олон минь. Та бүхэнд энэ өдрийн гэгээн мэндийг өөдөөд нь өргөн дэвшүүлье. Монголчууд буун дуртай, буун дуртай ард түмний үргэлжлэл буун дуртай Монгол Эрхом би. Би ахтан дуртай, би амгалан хонгорт би дуртай, би алтан туурайг аж найд би дуртай, насны ганцхан учрал холын чамтайгай цаг сэлгээтэй би дуртай. Та бүхнийхээ өмнө Монгол улсын соёлын тэргүүний ажилтан дуучин Алтангэрлийн Анхбаяр Улбаатарын Чамцал дулан нарыгаа дорин зодъё. Цаг сэлгээтэй уран бүтээлийн аялан тоглолт 21 ангиар тоглоход бэлэн боллоо. Та бүхнийг урьж байна. Тоглолт 2017 оны 3 дугаар сарын 8-нд Хэнтий, 9-нд Дорнод, 10-нд Сүхбаатар, 11-нд Дорноговь, 12-нд Замын-Увд, 13-нд Хатанбулаг, 14-нд Цогцэций, 15-нд Өмнөговь, 16-нд Дундговь, 17-нд Говьсүмбэр, 18-нд Даланжаргалан сумдад тус тус тоглоно. Азтай үзэгч таныг олон олон бэлэг хүлээж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 94 96 36 36 86 96 36 36 98 96 36 36 утаснаас лавлаарай. Цаг сэлгээтэй уран бүтээлийн хамтарсан тоглолт.